Өнөөдөр мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд 66 мэрэгжлэр 42,000 орчим хүүхэд суралцж байна. Мэрэгжил эзэмших сонирхолтой хүүхдийн доо сүүлийн үед нэмэгдэж байгаа ч шийдвэрлэх шаардлагатай асуудлууд байсаар байна. Чадварлаг боловсон хүчин мэрэгжилтэн бэлтгэхийн тулд мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн сургалтын системд өөрчлөлт оруулах нь чухал болоод байна. Энэ нь мэрэгжил эзэмшүүлж байгаа багш нарт тавигдах шаардлага юм. Манай дэгтэй сургуулийн багш нарт заавал магистрас дээш зэрэгтэй байх шаардлага тавигддаг. Харин мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд дээрх шаардлага огт тавигддаггүй байна. 4-5 жил ажилласан тухайн ажил мэрэгжлийг бол хийх чадамжтай хүн байх хэрэгтэй. Тэр заавал дээд сургалт байх хүн гэдэг нь бас өөрөөсөө л ойлголт юм байгаа. Бакалавр байх хэрэгтэй гэдэг. Нэгдүгээр тэр хүн тэр ажил мэргэжлийг бол дээд зэргээр өөрөө эзэмсэн байж болох төвөнд л яг заах чадамжтай бол. Тэрнээс одоо онлайн багш, дадлагын багш, ерөнхий эрдмийн багш гэсэн ойлголт маань одоо бол юм байхгүй болж байна. Эрэлтэд нийлсэн сургалтын маань онцлог гэрэсэл энэ юм байна. Улсын бүтээн байгуулалт хөгжлийн нэг гарц нь чадвартай ажиллах хүч бэлтгэх. Тэгвэл энэ ажиллах хүчийг бий болгохын тулд сурагчдын мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд сурах идэвх сонирхлыг нэмэгдүүлэх нь чухал. Хэдийгээр сүүлийн жилүүдэд энэ чиглэлд суралцах хүүхдийн та харьцангуйсан ч ажлын талбарт гадны улс орны тэр дундаа урд хөршийнхэн давмгайлсан хэвээр байна. Өвлгөө авах үйлчлэгэнүүдийг сургуулиудаар байгуулж, инженеэр иргэд айд болох 19-10 дараагийн төгсөж байгаа болон насан туршид мэрэгчтэй солих, мэрэгчлээ дээшлүүлэх иргэдэд мэрэгжлийн зөвлөгөө өгч байгаа. Инженеэр иргэд аль болох өөрийнхөө одоо эрүүл мэнд, ур чадвартай нийцсэн мэрэгчлүүдийг сонгон суралцах боломжоор хангах ийм мэдээллийг бид нар бол сургуулиудаар өгч байгаа. Сурагчдыг дээд боловсролоос илүү мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдэд сурахад түлхэц болох нэг зүйл нь тэдний сурах орчин. Сурах орчноо бүрэн бүрдүүлж чадсан мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв бол техник технологийн коллеж. Энэ коллежид онл биш практик суурилсан сургалт явагдах боломж нь бүрдсэн байна. Мянганы сорилын сангийн тусламжтайгаар анги танхимаа тогтоолоод байгаа юм. Өнөөдөр улсын хэмжээнд байгаа бүх мэрэгжил сургалтын үйлдвэрлэлийн төвүүдийг энэ сургалтын адил сурах орчныг бүрдүүлэх шаардлагатай байна.